За хүүхдүүдтэй халууны талаар танилцуулахаар бэлтгэлээ. Дэлхий дээр 13 төрөл зүйлийн халиу амьдардаг бол энэ удаагийн бичлэгээрээ та бүхэнд 2 төрөл зүйлийн тухай товчхон танилцуулъя. За эхнийх нь далайн халиу юм. Далайн халиуг англиар sea otter гэдэг юм байна. За ингээд далайн усан дээр ингээд мандал дээр ингээд дээшээ хараад хөвжүүдэг юм амтан байна. Ойролцоогоор 1 м 30 см орчим урттай 40 кг жинтэй. Ер нь бол усны амтан. Тэгээ шөнийн амьдралтай, загас хясаа, 8 мэтийн далайн жижиг амтнаар хоололдог. Бодисын солилцоо нь маш эрчимтэй явагддаг. Өдөрт биеийнхаа жингийн 5 хуваасны нэгтэй тэнцэх хэмжээний хооллоор хооллох шаардлагатай байдаг юм байна. За далайн халиу бол 17 орчим жил насалдаг. Үс нь дэлхий дээр хөхтөн амьтдаас хамгийн нягт үстэй тооцогддог юм байна. Мөн гялалзсан сортой, маш гоё үстэй ийм амьтан. За шүд нь хүний шүднээс 2 дахин хурц шүдтэй. Яагаад гэвэл одоо ясан бүрхүүлэлттэй зүйлүүдийг маш их хоолндоо хэрэгэлдэг учраас их хурц шүдтэй байдаг юм байна. Бүлгээрээ мөн заримдаа ганцаараач амьдардаг ийм онцлогтой амьтан. За энэ бичлэгэн дээр бүр яаж сэлдэг, хаана байдаг талаар нь нэлээд тодорхой дүрсүүд харагдаж байгаа. За бүх насаа усан дотор өнгөрөөж болдог. Яагаад гэвэл түүнийг амьдрахад хангалттай бүх зүйл нь энэ далаа дотор байдгаа гэж байна. За энэ харагдж байгаа зүйл бол далайн байцаа гинэ. Нэг бор замган одоо ой гэж бас нэрлэдэг юм байна. Ингээд далаа дотор байж идэг. За тэгээд энэ одоо ургамлыг байгаа газар ингээд одоо халиунууд их байдаг гэсэн статистик байд юм байна. Ингээд нөгөө бор замган ой дотроо ингээд орооцолдоод хөвчөөдөг үр зулцгаа бас тэргээр ингээд ороодог юм юутай юм байна. За тэгээд энэ нэлээ урт тувтар биетэй хойтлын 2 хөл нь ураг сэлүүрийн үүр гүйцэтгэдэг. Урд 2 хөлөөрөө итгэж байгаа хоолоо бариад иддэг ийм онцлогтой юм байна лээ. За халиу бол хоорондоо тоглохдоо бол маш их дуртай, барилдаж байгаа юм шиг үйл хийдэг. Мөн одоо мөсөн дээр гулгадаг, бие биентэйгээ одоо ноцолдох их мэтчлэнгийн нэг бол байнга хийж идэг ийм онцлогтой зан аран шингийн хувьд. За далайн халиу унтаж байхдаа хүү явчихъя гэд ингээд гар гараасаа хөтрөлцөөд унтдаг. Энэ заримдаа ингээд бүр 10-аас 100 халиу ингэж хоорондоо хилхилдээд унтдаг. Түүнийг сал гэж нэрлэдэг юм байна. Халиуны нэг онцлог нь хөхтөн амьтад дотроос идэж хоолоо хагалж идэхийн тулд багаж хэрэгсэл хэрэгэлдгээрээ ялгардаг юм байна. Голцоо чулуугаар мөн хадан дээр идэх гэж байгаа далайн хясаа хавч зэргийнхаа ясыг нь хагалах үйлдэлийг хийдэг. За тэгээд хоолоо хагалж иддэг чулуугаа их нандинаж хадгалдаг. За тэр чулуугаараа тоглодог. За бас сугныхаа орчин байдаг одоо арсны илүүдлээс үүссэн уут шиг зүйл одоо байдаг. Түүндээ энэ чулуугаа нандинаж хадгалдаг гинэ. За тэгээд тэр чулуугаа зарим халиу бүр насан туршаа нандинаж хадгалж тоглож хэрэгэлдэг гэсэн ийм судлаачдын ажиглалт байдаг юм байна. Далайн халиу үр зулцгаа усанд чөлөөтэй сэлж суртал нь 6 сар орчим ингээд илгэн дээрээ тэврээд дээшээ харж хөвсөөр агаад өсгөж одоо бие даалгадаг юм байна лээ. За далайн халиуны хувьд энэ талаар мэдээллийг цуглуулж явах үед миний нэг сэтгэлийг хөдөлгсөн зүйл бол хэрвээ ихээсээ төөрсөн, өнчирсэн зулцаг байх юм бол бусад эмэгчин халиунууд өргөж аваад өсгөж одоо айх аюулгүй бие дагаад явах чадвартай болгодог ийм одоо онцлогтой гинэ. За дараагийнх нь голын халиу river otter гэж нэрлэдэг юм байна. За энэ болохоор суусрын овогт багтдаг 2 нутагтай юм байна. Голдож амьдардаг, хуурай газарч амьдардаг, хослуулж амьдардаг учраас 2 нутагт ингэж нэрлэж байна. За махан эдэжтэй. Ер нь тархацын хувьд бол ингээд Евроазад нэлийн тархсан байдаг юм байна. Хөхтөн амьтны төлөөлөгч. За Монголд бол бас байдаг.
халах голд болон шишгтийн хотгорт байдаг юм байна. Тэгээ ер нь бол Монголд байдаг энэ халиу маань ойролцоогоор 50-аас 90 см урттай мөн одоо 5-аас 10 кг жинтэй ийм халиунууд байдаг юм байна. За голын халиу бол Монгол орны улаан номонд бүртгэгдсэн нэн ховор амьтан гоёмсог үснээсээ болоод маш их агнагдаж тоо толгой нь цөөрсөн. Тийм учраас 1930 оноос эхлээд улаан номонд бүртгээд агнахыг хориглосон байдаг юм байна. Илүү дэлгэрүүлж уншвал Монгол орны улаан номноос уншаарай.